Сайн байцгаана уу? New Tech зэрэг байна. New Tech MC байна. Өнөөдөр бид маш галзуу зүйл хийх гэж байна. Бид Cardano хайрцаган дээр PC угсрах болно. Энэ ажиллах болов? Энэ гал гарах болов? Үзээд алдъя. Өө унтарсан. За, энэ яг шатахаар шийдсэн. Монголын хамгийн анхны Cardano таазан дээр угсарсан PC-ний партуудыг танилцуулъя. Хамгийн эхэнд Asus Prime-ийн B760 MA D5. За, дараагийн парт маань Trident ZG Scale-ийн DDR5 RGB RAM. Crucial-ийн P3 Plus 500 GB-ийн M2 SSD. i5-ын 14600 KF CPU. Thermalright-ийн 850 W-ын 80 Plus Gold Full modular. Дараагийн парт маань Thermalright-ийн Aqua Elite 240. Сүүлийн партаар RTX 4070 Super Dual загвар. Кейсээ танилцуулъя. Энэ кейс маань урд талдаа хоёр сенсор нь, энэ талдаа шилэн хаалгатай. Тэгээд эндээ board орно, PC-гээ энд байрлуулна, график карт орно. Ердөө л limited edition-ыг ашиглаж штэ бид. Цор ганц. За, кардан дээр одоо угсарч эхэлцгээе бөөндөө. За, одоо бид харж байгаачлан кулерээ тавьж эхлэх гэж байна. Энийг чи ингэж хийх нь зөв билүү? Зөв. Одоо хоёуланд нь тогтоох юм гэвэл наад зүйл чинь л байж шүү дээ. Ямар наалтай нь шүү дээ, тийм үстэй. Ер нь өмнө өөр хүмүүс ийм юм дээр угсарч ирсэн болов уу? Угсарч байгаагүй байх аа. Хоёулаа анхныхоо чадах уу? Монголдоо анхдагч. Та анхдагч чинь булганаас төрдөг гэж байна шүү дээ. Чи булганых уу? За, бараг л. Энэ ч ер нь нэлээн хэцүү даалгавар юм даа. Салан унчихгүй байгаа. Салаад уначих юм шиг байна. Андуураад буцаад тасчих яах вэ? Тэгвэл тэгэл компьютер айлаа асгаал. Хоёулаас үзэмж талаас нь үүсэх ёстой. Гоо зүйн мэдрэмжтэй байж ижил угсраа шүү дээ. За, одоо хоёулаа кулерээ зооцгооё. Кулерээ зоохын тулд би чамд барьж өгөхгүй бол Энэ дээр хэцүү байна. Хэцүү байна. За, эхлээд би чамд утаснуудаа гаргаад өгье. За, эхлээд утаснуудыг надад өгч. За. Ингээд буугаад л болоо дөө. Болтыг илүү чангалчихаар нэг эвдэлчих гээд байгаа юм шиг кейсээ. Хайрцаг нь өөрөө унаагаад орчих. За, кулерээ боочлоо. За, кулерний одоо хоёулаа RGB-г нь залгаад. За, одоо дараагийн тавих маань мэдээж блок. Бид нар картон цаасан дээр угсарч байгаа болохоор бүх залгууруудыг хийгээгүй байгаа. Аль болох гоо зүйн талаас нь харж байгаа шүү. Ингээ картны маань оролтууд гаргаад ирлээ. За, хоёулаа агаар нь ядаж их байгдаа сенсор бохоо. За. Бовдог байгаа. Энэ бовд байгаа. Он салаад уначихгүй байгаа. За. Энэ хэрэггүй үстэй. Яг харъя. Авчиж. За ингээд airflow бүр сайн боллоо доо. За компьютероо үхсрээ дуусчлаа. Одоо асааж үзье. За. За ассан. За ямар ч ассан шүү. Шатахгүй байгаа. Энэ шатчихгүй бах уу. Байг байх гэхэд итгэж штэ. Сансандаа өрчлээ. Угсарч болдгийм байна. Өө унтарсан. За энэ яг шатахаар шатсан. Аа за. Кардоны хайрцан дээр PC-гээ угсрах challenge маань ийнхүү дууслаа. Энэ бичлэг таалагдсан бол та лайкаа дараад subscribe дараарай. Мөн өөр танд ямар PC угсруулмаар байгаагаа, өөр ямар challenge бидэнд өгмөөр байгаа коммент хэсэгт үлдээгээрэй. Гайхалтай зүйлсийг туршиж байгаарай. Баяртай.